Анхдагч үйлсийн эхлэл алдарт цуутны өлгий Булган хангай нутгийн зон олондоо. Ерөнхий зохион байгуулагч Булган сумын нутгийн зөвлөл. Бурхан багшийн энергийн цэцэрлэгт хүрээлэн төслийг танилцуулах эгшгэн өргөл тоглолт. Тоглолтод урилгаар Монгол улсын гавьяат жүжигчин Бүрнээбаяр, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Мөнхбат, Энх-Эрдэнэ, Гранд хамтлагийн дуучин Гантулга, Дамбадаржаа, Дэлгэртөр, Наранхүү, Батөлзий, Баяндалай, Булган аймгийн хөгжимт жүжгийн театрын уран бүтээлчид ая дуугаа өргөх болно. Тоглолт 2015 оны 3 дугаар сарын 18-нд 19 цаг 30 минутаас Булган аймгийн спортын төв ордонд. Булган хангай нутгийн зон олон та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна.